Монголын эдийн засгийн форумын хүндэт зочид төлөөлөгчдөө хатагтай ноёдоо. Энэ жилийн эдийн засгийн форум сорилт, сургамж, шийдэл гэсэн урайндор явагдаж байгаа болохоор өөрийн хэлэх үгийг энэ гурван сэдвийг тойруулан хүргэхээр шийдлээ. 1. Сорилт. Улаанбаатарт гарах шийдвэр Бээжин, Москвагийн аль нэгэнд ихэд шийдэгдэх үе өнгөрөөд 26 жил боллоо. Хүний амьдралын нэгэн үеийг багтаасан дээрх хугацаа бол зөвхөн ардсан хувьсгал ясны ой биш юм аа. Монголчууд бусдын удирдамж зөвлөгөөгүйгээр улс төр эдийн засгийн бодлогоо хэрэгжүүлж чадах эсхийг сорьсон бүтэн үе байлаа. Монголын төр иргэд тусгаар тогтнолоо бүрэн утгаар нь хөгжүүлж засаг төрөө байгуулан амар жаргалтайгаар оршин тогтнож чадахгүй үеийг шалгасан цаг үе байлаа. Биднийг картын бараа хоосон лангуу гарч шалгалаа. Гинт толцсон мөнгөөр хоньны найр хийлгүүлж шалгалаа. Байх юмгүй хямрал хүндрэлэрж шалгаж байна. Шалгалт үргэлж исээр. Анхны том сорилго Азийн хямрал нэртэйгээр 1998 онд ирсэн. Энэ бол биднээс биш Аз твээс хамаарсан хямрал байлаа. Аз болоход тэр үед Монголын эдийн засаг дэлхийгээс бус өөрөөсөө хамаарсан жаахан бүтцтэй байсны хүчинд ард нь бид амархан гарсан. Гэхдээ дэлхийн эдийн засагтай харилцдаг ганц бүтээгдэхүүн болох Эрдэнэтийн зис маань өртгөөсөө доош унан $1300 болж тэр үеийн засгийн газраас татаас гууж явсан түүхийг бид мартаагүй байна. Удаах хямрал 2008 онд ирсэн. Анхны хямрал Азаас усан бол хоёр дахь нь хорвоо дэлхийг нөмөрсөн хямралын сүүдэр байлаа. Валютын нөөц шавхагдаж банкнууд ихнээс дампууран үүдэ барьж эхэлсэн. Энэ хямрал инфляцийн дундуур 2 жил цалин тэтгэврээ нэмээгүй бид хамтдаа зүтгэсэн. Валютын сангийн хөтөлбөрийн хатуу нөхцлүүдийг ч хангалттай биелүүлж чадсан. Дэлхийн эдийн засгийн бүтцэд багтаагүй байсны буйнаар 98 оны хямралыг гайгүй давсан. Харин дэлхийн эдийн засгийн бүтцийн хэсэг болж орсны буйнаар 8 оны хямралаас бид гинтгэн гарсан юм а. Ас улын Австрал тохиолдсон байгалийн гамшиг Азийн Монголд завшаан болж хувирсан юм. Дэлхийн хамгийн том арал твийн уурхаанууд усан давтан нүүрсний үн тэнгэрт хадлаа. Одоо $26 тонн борлогдож байгаа нүүрс 150 болон өслөө. Өнөөдөр өөрийн өртгөөсөө ч доош орж 5,000 орчимд байгаа зэсийн үн 10,000 руу, одоо $30,000 эргэлдэж байгаа төмрийн өдөр $150 хүрээд байв. Зэрэгцээд оюу толгойн бүтээн байгуулалт эхэлж 9.1 тэрбум $ын шууд хөрөнгө оруулалт орсноор эдийн засгийн өсөлт 17% төрлөө. Эдийн засагч хямрахаа болсон, бид ч хүнээ байсан. Өмнөх хямралаасаа суралцахын оронд хэрэглээгээ тэлэн тансаглах замд бид шилжсэн. Олоод л, хуваагаад л, идээд л, нэмж нэхэд л, арай илүү амлаад л явсан. Монголын төр иргэдийн хооронд хэдийг өгөх юм бэ? Хэн нь ялбал илүү өгөх юм бэ гэдэг л харилцаа бий боллоо. Монгол хүн болсны шагнал, гэрэлсний шагнал, хүүхэд гаргасны шагнал гээд юм бүхэн шагналтай урамшуулалтаа болж 4 тэрбум Монгол төгрөг биш $1 хувааж авлаа. Тэр үед Таиландын Солонгосын далайн эргүүдээр туулын сэлбийн иргэдэрх шиг олон монголчуудаа таарлаж болохоор байлаа. Хөргөнхүү кинон дээр хөөрхий дэмбэрл юм үзээгүй юм болохоор жоонхон юмд баярлж байна гэж ихтэйхэн гэдэг шиг эдийн засгийн ийм өгөөж харж яваагүй бидний толгой дорхноо эргэсэндээ. Монголыг байтугай дэлхийг тэжих хосгүй хүнт байлаг зөвхөн манайд л байна гэж бултаараа үнэмссэн. Хүн төрлөختөн цаашдаа биднийг царайчилж оршин тогтнох юм байна гэдэгт итгэсэн. Тэгээд хосгүй их хоолой хинтээ чуваахгүй хэрэглэн мөнгө тасралтгүй орж ирнэ. Монголчууд ганцаараа хөгжиж чадна гэсээр гадны хөрөнгө оруулагчтай хөөж явуулсан. Гадаад харилцааны сайд нь байсан хүн хүртэл гадаадын хөрөнгө оруулагчдыг хөөхөж сонгуулийн кампанитаа зориулсан санаачлан батлуулж байсны горыг дараа нь бид хангалттай амслаа. Харамсалтай нь хүний зовлон дээр ургасан жаргал маань удаан үргэлжлээгүй. Австралийн уурхаач хатад дууссан, бид олснооч идэж барсан. Эдийн засгийн 3 дахь сорилт Азаас ч болсонгүй, Австралиас ч гайдсангүй. Өөрсдөөс маань болсон өөдн хайсан чулуунаас үүдсэн хүндрэл байлаа. Эдийн засгийн үүлэн чөлөөний нарны үр ашгийг хувааж идээгүй бол энэ хүндрэл ийм хүчтэй ирэхгүй байсан. Гадаадын хөрөнгө оруулагчдыг хөөж яваагүй бол гай зовлон тойрхол байсан. Ядчил оюу толгойн 2 дахь шатыг явуулж байсан бол одоогийнхоос 2 дахин дээр сууж явах байлаа. Өнөөдөр уул уурхай байгалийн баялагын экспортоор суурилсан манайхтай адил бүх эдийн засгууд хүчтэй хямарч байна. Арабын нэгдсэн Эмират улсын барагдшгүй баян эдийн засаг анх удаа иргэдтэй татвар ногдуулах тухай ярьж эхэллээ. Оросын холбооны улсын өрөвлийн ханш 4 дахин онхолдож та бидний сайн мэдэх
Халтар царайд киноны нэр Венесуелийн эдийн засгийгч тодорхойлохоор боллоо. Хэрвээ Монгол төгрөгийн инфляц 1.9% биш, Орос рубль шиг 12.5% байсан бол малчны 10% зээл, орон сууцны 8, эсвэл 5% зээлүүд холын мөрөөдөл байх байлаа. Хос оронтой тооны өсөлтөөр дэлхийг гайхуулж байсан урд төрш маань шин тэмцлээ 7% дээр болгон саяхан 1.8 сая хүнийг ажлаас салахаа зарлалаа. Нэгүгээр хэлбэл сорилт үргэлжилсээр. 2. Сургамж. Бид түүхэнд хэрвээ гэж үг байдгүй гэж ярих дуртай. Бид тэгсэн бол ингэх байсан гэж их ярьдаг. Харин нийтээрээ ярихаас салгаад байгаа хідэн тийх байсан бол бидэнд бий. Осноо хураасан бол тараахын оронд хадгалсан бол гэхээ байлээ. Нүрсний үн хаданд гарч байсан 2011 онд 5 толгойгоо хөдөлгсөн бол тэр үед төмөр замаа бариад эхэлчихсэн бол 2013 онд түүний төр булааж авалгүй хувийн хөвшлөөр нь үргэлжлүүлээд бариулчихсан бол өнөөдөр нүрсний экспорт өөр өнгө төрхтэй байх байлаа. Ийм болохоор энэ хүндрэлийг дэлхийнх биш Монголынх, бизнесийнх биш улс төрийнх, эдийн засгийнх бус сэтгэлгээний угшилтай хүндрэлгээд байгаа юм аа. Монгол руу мөнгө өрөө цовхгүй нь ойлгомжтой боллоо. Дан ганц байгалийн баялаг баян улсыг бий болгохгүй нь ойлгомжтой боллоо. Харийнхны өндөр технологи, хөрөнгө санхүү, мэрэгсэн инженерүүд хэрэгтэй тодорхой боллоо. Байгалийн баялаг бусад салбараа хууль татаж солонгоруулах хэрэгтэй гэж ойлголоо. Барж хэрэглэх бус базаач хураах, хуримтлуулах учиртайгч олж мэдсэн туршлага хуримтлууллаа. Хүндрэлээс гарахын тулд үүнд хүрэгдэх шалтгаанаас сал хэрэгтэй байна. Нэгдүгээрт намаараа, улсаараа, нийтээрээ улс төр эдийн засгийн сэтгэлгээгээ эрүүлжүүлэхгүй бол улс төр эдийн засаг маань өөрөө эрүүлчихгүй байна. Хөрөнгө босгохоор өрөнд оруулах гэхээр хэн хөрөнгө оруулалт хийх юм бэ? Орд газраа эргэлтэнд оруулж одоо байгаа хүн ардаа өгөөжийг нь хүртээ гэхээр уул, булш, үхэр, хүнцэлгээл байж болох бүх шалтгаан гаргаж сөргүүлэхээр яах ёстой вэ? Үндэсний үйлдвэрлэгчээ мүжигч гэхээр хэн үйлдвэрлэх болж байна? Баялаг бүтээгч татвар төлөгчтэй олигархаар нь дуутахаар баялагийг яаж бүтээх вэ? Хоёрдугаарт үндэснийхээ нураагч чадвартай хамтарч тэнцмээр байна. Гэхдээ бидний нураагч хүчин чадал нийт үндэсний бүтээгч чадамжийн зөрөө хоёр хэтэрхий их байна. Нэг хүний нураас нэг засаг бүрэн эрхийнхээ хугацаанд өндийлгэж багдгүй болохыг бид харлаа. Алдагдсан боломжийн хариуцлагыг хэн ч нэгтгэхгүй болохоор улсаа харьцсан, боломжийг алдуулсан, хөгжлийг гацаасан хүмүүс хамгийн найдвартай маск, халуун их орончдын дүрд тоглож эхэллээ. Гуравдугаарт үндэсний хэмжээнд хариуцлага хүлээх чадвартай намууд хамтарч байж л энэ байдлаас гарнаа. 2008 оны хямралаас бид хамтарч чадсан учраас төсвийн хариуцлагын тогтолцоог бий болгож чадсан учраас өрийн удирдлагын хязгаараа бас хуульчилж чадсан. Улс төрийн эрх ашигаас илүүтэй улс орны эрх ашигыг уртал болгож хямралаас гарч болдгийг тухайн үед сөрөг хүчний бүлгийн дарга байсан хүний хувьд сургамжуулан хэлэх хэрэгтэй гэж би бодож байна. 3. Шийдэл. Бид төсвийн орлогоо буурлаа, хөрөнгө оруулалт багаслаа гэд гар хөмхөн зүгээр суусангүй. Хөрөнгө босгож чадвал мөнгө санхүүнд бэлэн байвал сэтгэл гарган хийж бүтээн байгуулж болдог юм а гэдгийг өнгөрсөн 4 жилд харуулж чадлаа. Монголчууд бид 1921-с 2012 оны хооронд 200 дамжуулан 91 жилийн хугацаанд 2900 км зам тавьсан бол 2012-оос 15 оны хооронд 3 жилийн хугацаанд 2700 км зам тавилаа. Энэ 2016 онд нэмж 1200 км-ийг тавина. Нэг хэсэг нь мянганы зам гэж зөндөө ярьсныг, нөгөөх нь мянганы замыг жинхнээсээ байгуулсныг зөвхөн эндээс харж болно. Аймагуд хоттойгоо холбогдож ар хангаа завхныг дайраад ас баруун хязгаар руу зам сунааж байна. Худлаа гэж хэлэхгүй зэ. 40 жил 1 мегаваттаар ч нэмээгүй эрчим хүчний чадлаа сүүлийн 4 жилд 323 мегаваттаар анх удаа нэмлээ. Залж байна гэхгүй зэ. 3-4 цахилгаан станцын өргөтгөлүүд Амгалангийн дулааны станцын араас энэ жил Эгийн годын усан цахилгаан станц, Багнуур бөөрөлжүүдийн станц, Эрдэнэтийн өргөтгөл залгана. Сүүлийн 90 жилийн хугацаанд нийтдээ бид 100 мянган айлын орон сууц барьж чаджээ. Харин одоо зөвхөн нэг жилд 25 мянган айлын орон сууц барьж чадаж байна. Хямралтай байтугай хямралгүй үедээ манайхан ингэж босгож байлоо. Хуримтлын эдийн засгийн суурийг тавьсан ипотекийн зээлээр 76 мянган өрх орон сууцанд нүүж орлоо. Зүгээр нэг статистик тоо энэ бол биш. Буух мөртөө буцах эзэнтэй 300 гаруй мянган монгол хүний бодит амьдралын тухай энд ярьж байна. Эдийн засаг хямарч яваач гэсэн ил тод болж хуульчлагдсан. Хэдэн 10 их найдаар орлогоо гүйцээж мэдүүлсэн. Төр төвхтэй байгаач шилэн бол чаналтанд орсон, хулгай хөвөл баригддаг,
худлаа хэвэл ороогддог болж байна. Ипотекийн зээлээс түрээсээ орон сууц, хийт хөнгөн бетоны үйлдвэрээс цементийн авраг үйлдвэрүүд, малчны зээлээс махны экспорт гээд цаснаас цухуулсан яргуу шиг хямралаас өндийсэн бүтээн байгуулалт олон ажлууд байна. Ингэж хямраад байхад яаж болоод байгаа юм бэ гэсэн гайхшрын хариулт энд бий. Ажилсаг ард түмэн, баялаг бүтээгчид, бүх бизнес эрхлэгчид бүгдээрээ хямрал сүрэн зүтгэж байгаа бүтээн байгуулагчид энэ асуултын хариулт нь өөрсдөө юм аа. Хямарч байгаа үед зүгээр тараасантаа тэнцэх хөрөнгөөр хямралыг сөрөөд бас бүтээн байгуулалт явж болдгийг харуулсантаа бид бас баяртай байгаа. Хямралаас гарчлаа, хямралыг ялцглаа гэсэн гэж мушгүй юм байгаа үзье. Ярихдахгүй бол ярьж нуршиж цаг авах хэрэггүй. Харин яригдаад байгаа бол ярилцаж хариу барихаас ч өөр аргагүй юм гэж бас байна. Энд яригдаад яриулъяч гэдэг байгаа нэг сэдв бий. Энэ бол Монгол орн өрөнд баригдаж, үтэнд идэгдээд өнгөрч байгаа, өөр хүний л гарт өгөхгүй бол өнгөрч байгаа тухай яриа юм аа. Монгол улс 21 тэрбум долларын өрөөр дэлхийд мөнгөн медальтай боллоо. Хүн бүр 15 сая төгрөгийн өртөө гэсэн рекламыг өнөөдөр та бүхэн олон удаа сонсож байгаа хаа. Монгол улсын гадаад үр төлбөрийг олон улсын стандартаар хөтэлдэг. 2011 он хүртэл зөвхөн засгийн үр тооцож байснаа шинэ хуулиар нэмээд Монгол банк, арилжааны банкуд, хувийн эвслийн компаниудын зээл, тэр бүхэл толгой компаниас охин компани руугаа шилжүүл зээлдүүлсэн хөрөнгө оруулалтыг хүртэл энэ өрөнд тооцож нэгтгэх болсон. 21 тэрбум долларын өрийн талаас илүү нь ийм бүртгэлийн өрнөөс үүдэлтэй болохоор үргэж шилэхэд үнэхээр хэцүү. Энэ аргачлаар тооцоход Монгол Ардын намын засгийн газрын үед 11.3 тэрбум, Ардчилсан намын засгийн газрын үед 9.9 тэрбум нийт гадаад үр бүртгэгджээ. Үүнээс өнөөдрийн байдлаар засгийн газарт хамаарах нь 4.9 тэрбум долларын зээл байна. Засгийн газарт хамаатай энэ мөнгнөөс Монгол Ардын намын засгийн үед 2.3 тэрбум орчим долларыг нь улс төрийн зорилготой халамжинд биднээр тараажээ. Эдсэн усан гээгүй шүү. Битгий мушгаарай. Харин сүүлийн 4 жилд Ардчилсан намын засгийн үед ийм хэмжээний мөнгийг ард түмэндээ хувааж өгөөгүй боловч бүтээн байгуулалтанд зарцуулж зам барилга дэд үтц үйлдвэрүүд барьжээ. Евингийн нөгөө тал нь хаана байна гэдэг шиг өрийн тал нь хайч өгөж асуух бах. Энэ өрийн үлэмж хэсэг нь нэг талаас Монгол улсын өрмөт тарагдах боловч нөгөө талаас засгийн газарт огт хамаагүй өөр юм аа. Эдгээр нь Улсын их хурлын гишүүн Инх хамгаалангийн МСС компани, Улсын их хурлын гишүүн Номтой хоёрын МАК компани, Улсын их хурлын гишүүн Сод билгийн Ник Петрович компани зэрэг Монголын олон хувийн аж ахуй нэгж компаниудын авсан зээл юм аа. Өрийн тухай яриагаар өөрсдийгөө өдөж явахын оронд өөрийнхөө тавьсан өрийн доороос өндийж явал дээргүй ус төрчдөө. Та бүхний өөрсдийнхөө эслээр авсан үр зөөлийг чинь харин жирийн иргэд төлөх ёсгүй гэдгийг энд хатуухан илчгээе. Айлгах тактик гэдэг барууны телевизэд нэвтрүүлэг байдаг. Харин ардын нам ардаа айлгах тактикаар сонгуулийн кампани хийх шаардлагагүй гэдгийг энд зориуд онцлоё. Сонгуулийн кампани нэг л өдөр дуусна. Монгол улсын нэр хүнд имиж харин дуусахгүй цаашид үргэлжлэнэ гэдгийг санацгаая. Айлгэр аж ахуй нэгж засаг түр зээл авчид байдаг. Ажлаа амжуулаад төлжид байдаг нь амьдралын жамаа. Саяхан манай засгийн газар Оросын холбооны усад төлөх их өрийн үлдэгдлийг төлж дуусган өрөө цайруулсныг энд сануулхад илүүдэхгүй буйзаа. Ийм учраас харилцан бие биеэ нураадаг чөтгөрийн тойргийн гинжгийг өнөөдрийн энэ гогцоон дээр л таслахыг та бүхнээс уриалж байна. Өнөөдөр та нар биднийг нураана, маргааш бид нар та нарыг нураана, нөгөөдөр дараагийн ээлж ирнэ гэдэг чөтгөрийн тойрог бидний мөхөд рүү хөтлж байна. Үүний үр дагаварт өнөөдөр сайн нэртэй эрх баригч шалга, сайн ирээдүйд сөрөг хүчин чалга, бусдыг орлох 3 дахь хүчин живээ олохгүй нь босоо гамбаач хэвтээд өглөө. Ерөнхий сайдын хувьд хэлэхэд нэг л өдөр зис, алт, нүүрс, төмрийн үн гинт өсдгүүл юм бол энэ байдал энэ хിവэрэ өнөө маргааштай үргэлжлэнэ. Биднийг сонгоод өг, тэгвэл хямралаас гаргаад өгнө, өргөө болгоод өгнө гэж байгаа нь харин бүгд худлаа шүү. Сүүлийн үед улс төрийн намууд нэг л их тоо ярьсан хүмүүс болоод байгаа. 60, 30, 10 гин 21-ийг харьцах 100 гин гадныхан Монголыг залглаа гэж 4 жил хашгирсан нам нөгөө гадаадынханд орд газараар 60 тэрбумаар зарах юм гин. Алаагүй баахан арьс суудаг үдгэрээр тэрийг 30, 10 гэж хувааж өгөх юм баг. Гаднаас мөнгө босхийг эсэргүүцэхээ гол ажил болгосон нам дэлхийн данстай ганц үйлдвэр гол том төслөө хөдөлгөлөө гэж засагтайгаа хариуцлага тооцох гэдэг манай уг нам 21 аймагт 100 үйлдвэр бүтээн байгуулах юм гин. Ямар мөнгөөр төсөв дав орлогогүй гаднаас мөнгө босхийг галдан эсэргүүцэн хөрөнгө оруулалтанд тэгэхээр юугаар татвараар нэмэх гэж байгаа хэрэггүй. Бид харин хийх ажлуудаа тодорхой харж байгаа. Одоо босгох хөрөнгөөр дотоодын банкуд
аж ахуйн нэгжүүдээс булаасан дотоодын бондын их үүсвэрээ эхний ээлжинд суллана. Банка, компаниудаа эхний ээлжинд мөнгөтэй болгож өрийн сүлжээг нь тайлна. Орон сууцны моргожоо өргөжүүлж бизнесийн моргожийг эхлүүлнэ. Бэрхшээл садуудыг даван туулж том төслүүдэд өргөжлүүлэн хөдөлгөнө. Гадаадын хөрөнгө оруулалт татах ажлаа идэвхжүүлэн өргөжлүүлнэ. Эдийн засгийн солонгоруулах чиглэлээр төлөвлөсөн тодорхой ажлуудаа хэрэгжүүлнэ. Том бүтээн байгуулалтын ажлуудаа үргэлжлүүлнэ. Эрдэнэс Монгол компанид суурилсан Тимасек загварын шинэ бүтцэн шилжин баялагын сангаа бий болгож баялагын эзэн Монгол хүнтэйгээ холбоно. Эрхэмсэг хатагтай ноёдоо Монголын эдийн засгийн форум энхүү эхэлж байна. 2 өдрийн турш та бүхэн эдийн засаг, бизнес, хөрөнгө оруулалт, бусад олон сэдвээр чөлөөтэй хэлэлцэн, чөлөөтэй байр суурьаа илэрхийлнэ. Сорилтоо мэдэрсэн, сургамжаасаа суралцсан, шийдлээ олсон олон ажил, асуудлын ард хамтдаа гарцгаана гэдэгт эргэлзэхгүй байна.